Малчид дуулж байна улсын 2 дугаар уралдаан эхэллээ. Малчид дуулж байна улсын 2 дугаар уралдааны эхний шатны шалгаруулалт Монгол улсын өнцөг булан бүрт суугаа авиаслаг төмнийг өргөнөөр оролцуулахын тулд 21 аймгаас гарагаа эхэллээ. Уралдаан болох эхний аймаг Архангай 2019 оны 4 дугаар сарын 9-10-нд Архан аймгийн Хөгжимд драмын театрт болно. Хэрв та уралдаанд оролцохыг хүсвэл 89-19-79, 89-55-19-79 утсаар лавлаарай. Малчид дуулж байна улсын уралдааны 1-р шатны шалгаруулалт 21 аймагт ийхүү хэллээ. Архангайчуу та бүхнийг өргөнөөр оролцохыг урьж байна.